Оройн дөрвөн үзэгчтэй эрүүл амьдрал цааны нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За бидний өнөөдрийн ярилцах сэдэв бол шээсний замын халдвар. За энэ сэдвийн хүрээнд Цахиур Төмөр компани эмч Ундрмаа бидэнд бас зөвлөгөө мэдээлэл өгнө. Оройн дөрвөн. За оройн хүргэе. За бидний өнөөдөр ярилцах сэдэв шээсний замын халдвар гэж энэ. Ер нь энэ халдвар ер нь яг юунаас үүсээд энэ юу буруу болчоод бид нарт одоо шээсний замд халдвар гараад ийн гэж үзэх вэ? За шээсний замын халдвар гэдгийг айгүй энгийнээр тайлбарлах юм бол одоо шээсний зам буюу за шээсний сөв, давсаг, дээшлээ шээлээ. За тэгээд бөөрөнд одоо тэр өвчин үүсгэж байгаа бактери буюу ням маань ороод өсөж үржлээ. Одоо тэгээ өрөвсөл үүсгэхийг л ерөөхдөө шээсний замын халдвар гэдээ ойлгочих болно гэсэн үг, энгийнээр гэсэн үг. За тэгэхээр хүмүүс ер нь ихэвчлэн одоо шээсний замын халдварыг ууц нурууны өвдөлттэй ойлгох гэдэг гэсэн үг. Одоо нуруу жоохон өвдөөл чилэнгуут миний бөөр өвдөж ийн гэл тэгэнгуутаа ингээл аптекаас очивол ямар юм уу гэл юм аваад учдаг ч юм уу тий. Гэтэл одоо бөөрний буюу одоо шээсний замын өрөвсөл маань ганцхан ууц нуруу өвдөх шинжээр бол илэрхгүй. За тэрэн дээр давхар нэмэлтээр бол одоо нэг талдаа илүү хүчтэй тийм гүн өвдөлтийг өгнө гэсэн үг. За тэгээд дээр нь болохоор одоо өглөө унтж байгаа босоод ирэхээр нүд ингээд хавганцсан байдаг, нүүр хавганцсан байдаг ч юм уу. За тэгээд дээр нь болохоор ингээд халуурдаг, чичвэр төсгөрдөг. За тэгээд одоо шээсний өнгө болон үнэр өөрчлөгдсөн иймэрхүү зовиоруудаар илэрнэ гэсэн үг. Тэгэхээр одоо миний бөөр өвдөд вэ нү, нуруу өвдөд вэ нү гэдгийг нэгдүгээр аягуулсан ойлгох гэж энэ шинж тэмдгүүдээр ялгах нь шүү дээ. Ер нь бол айгүй тодорхой ойлгомжтой шинж тэмдэг илэрдэг юм байна шүү дээ. Ер нь шээсний замын халдварын үед тий. Энэ тэгвэл халдварын тохиолдол чинь ер нь бол элбэг байдаг шүү дээ. Тийм, ер нь бол ялангуяа эмэгтэйчүүдэд элбэг байгаа. Тийм, халдварын тохиолдол яг өндөр байгаа нь бас ер нь бол олон шалтгаантай. За тэгээд судалгаануудаас аваад үзэх юм бол одоо Монгол улсад 2015 онд одоо шээс дамжуулах замын халдвар 783 тохиолдол ерөнхийдөө бүтгэгдсэн байгаа эмнэлгүүдээр гэсэн үг. За гэтэл энэ тоо маань 2023 онд болонгууд 1115 болоод нэмэгдсэн гэсэн үг. За яагаад ингэ нэмэгдээд байна гэдэг маань хүмүүсийн өвчлөл нэгдүгээр нэмэгдэж байна. За хоёрдугаар болохоор амьдралын хэв маягаас бас хамаарч иж болно гэсэн үг. За тэгэхээр энэ маань одоо хувьлаад үзэх юм бол 46%-аар нэмэгдсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр бараг л 50% нэмэгдсэн байх гэдэг гэсэн үг. 10 арай хүрэхгүй жилийн хугацаанд гэж ойлгож болно гэсэн үг. Тэгэхээр дархалт айгүй өндөртэй байгаад байна гэж ойлгож болно. За тэгээд судалгаанууд ерөнхийдөө байгаа гэсэн үг. Шээс бэлгийн тогтолцооны өвчлөлийн төвшингийн ингээд 10,000 хүн амд аваад үзэх юм бол за эрэгтэйчүүдийн хувь нь за 10,000 хүн амд 574 байсан бол 10 жилийн дунджаас болохоор 131-ээр нэмэгдчихэж байгаа гэсэн үг. За эмэгтэйчүүдийн хувьд гэх юм бол 10,000 хүн амд болохоор 1709 болоод нэмэгдсэн гэсэн үг. За ингээд янгууд одоо хүүсийн харьцаагаар нь ерөөхдөө ангилаад аваад үзэж болно гэсэн үг. Тэгэхээр эрэгтэйчүүдийн маш шээс бэлгийн тогтолцооны өвчин нь болохоор 574.9. Гэтэл эмэгтэйчүүдийн одоо тэр адилхан өвчнөөр өвчлөөд байгаа тоо нь болохоор 1709 буюу одоо бараг 3 дахин өндөр байгаа гэсэн үг. За өөр нэг бас нэг сонирхолтой юм гэх юм бол одоо бүс нутгаар нь бас авч үзсэн байгаад байгаа гэсэн үг. За тэгээд ингээд 2014-өөс 2023 буюу одоо нэг 10 жилийн хугацаанд бүс нутгаар нь ингээд аваад үзэнгуут баруун аймагуд улсын дунджаас хамаагүй жоох өндөр байх гэдэг хандлагатай. 1481.8 гээд улсын дундч нь болохоор 1150. Тэгэхээр баруун аймагуд одоо юугаар онцлог байгаа вэ? За тэгэхээр баруун аймагуудын одоо энэ маань тухайн газар нутгийнхаа онцлог тий. За дээр нь болохоор тэр усны онцлогоос бас хамаарч иж болно гэсэн үг. Тийм байршил болон ус. Тэгэхээр одоо баруун аймагуд буюу одоо говьрхуу байх тусмаа ч юм уу тий. Тэгэхээр сонирхолтой байдлаар үзэх юм бол баруун аймаг талдаа тий баруун аймагуд илүү их одоо бөөр шээс дамжуулах замын халдварт илүү өртдөг статистик судалгаа хийгээд байгаад байгаа гэсэн үг. Тийшээс нөгөө давсны хэрэглээч өндөр гэдэг шүү дээ. Тийм. Жохон одоо ундны ус нь эрдэстэй гэж хүмүүс ярьдаг. Тийм тэрнтэй бас холбоотой байх магадaltaй гэж ойлгож байна. За тэгэхээр яагаад ингэ 3 дахин өндөр байгаад байна гэдэг маань одоо эрэгтэй болон эмэгтэй хүмүүсийнхаа анатомитой айгүй холбоотой. За эрэгтэй хүний маань шээс дамжуулах зам урт байдаг гэсэн үг. Тэгэхээр халдвар орох нөхцөл арай багтай. За гэтэл эмэгтэй хүнийх болохоор одоо шээсний сүвнээсээ давсаг хүртэлхцээ айгүй богинох. Тийм. Тэгэнгუთ тэнд халдвар орох эрсдэл өндөртэй. За тэгээ нөгөөтэйгөр гэх юм бол одоо гадна бэлэг эрхтний одоо гадна шээсний сүв маань аануустайгаа бас ойрхон. За тэгэхээр
халдвар ах эрсдэл нэмэгдчихдэг. За хоёрдугаарт нь гэх юм бол бас одоо нөгөө нэг Монголын цаг агаартай холбож үзэж болно гэсэн үг. Монгол маань ер нь бол эрс тес хүүтэн одоо үйлрэл нь баг илүү байх гэдэг шүү дээ, тий. Тэгээд одоо зуны удирдалтаа ч гэсэн өглөө оройдоо хүүтэн иймэрхүү байдаг. Гэтэл одоо эмэгтэйчүүд манаас гоё сайхан харагдахыг хүснэ. Тэгэхээр ингээд нэмгэнэтэй явна. Тэрнтэй холбоотой бас өндөр гэж болно гэсэн үг. За иймэрхүү юмнууд байгаа. За тэгээд дээр нь болохоор бас насны бүлгээр аваад үзэнгүүт эрэгтэй хүмүүсийн маань 65-аас одоо 65 наснаас дээш хүмүүс нь арай илүү хүчлэмтэй. Насныхаа аюугаар холбоотой юм тийм. Гэтэл эмэгтэйчүүдийн маань болохоор 22-оос 40 насны хооронд хүмүүс нь болохоор илүү их халдвар дуртдаг гэсэн үг. Яг нөгөө нэг одоо ажил, амьдралын хамгийн идэвхтэй үеийн хүмүүс маань халдвар дуртууд байдаг гэж ойлгож болно. За түрүүн шинж тэмдгийг хэллээ шүү дээ тий. Тэгвэл одоо яг ингээд илрээд байгаа шинж тэмдгийг үнэхээр одоо яг энэ одоо бактериас болоод байна гэдгийг яаж одоо оршлуулах юм бэ тийм. Мэдээж нөгөө нэг шээсний одоо шинжилгээ өгөх бах тий. За ер нь бол өөрийгөө хүн бол мэдж байгаа. Ямар зовир өгөхийг бол мэдж байгаа. За тэгэхээр одоо хамгийн одоо миний бөөр өвдөд байна уу да, миний одоо шээс дамжуулах зам өөрчлөлттэй байна уу да гэдгийг илтгэх гол шинж гэх юм бол шээс байгаа гэсэн үг. Шээсний өнгө, үнэр, хэмжээ аяг нөлөөтэй гэсэн үг. За шээс маань хэвийн үед бол ийм булангаргүй, сайхан тунгалаг, за тэгээд ийм сүрлэн шар өнгөтэй байх хэвээр. Гэтэл энэний маань хэмжээ багасаад ирнэ. Тэгэхээр өнгө нь ийм өтгөн, ногоон өнгөтэй ерөнхийдөө болно гэсэн үг. За үнэрийн хувьд гэх юм бол ийм их хүн эсэглэн одоо нэг тийм тааламжгүй үнэртэй болж ирнэ. За тэгээ дээр нь болохоор юм тундастай, булангартай ч юм уу те цусны судалтай ч юм уу иймэрхүү болоод ирнэ гэсэн үг. Хэрвээ тийм байгаад байна. За тэгээ дээр нь болохоор нэмэлтээр бас нөгөө завирууд илэрч эхэлнэ. Нуруу өвддөг, хавгандаг ч юм уу. Тиймэрхүү завирууд бас цуг илрээд гэсэн үг. Хэрвээ тийм шинж тэмдэг одоо өөрт нь мэдэгдээд эхлэх юм бол одоо нарийн мэрэгжлийн эмчид очоо шээсний шинжилгээ өгдөг ч юм уу те шинжилүүлээд онцлуулаад яг ямар шалтгаантай, ямар өрөвсөл байна гэдгийг бас мэдэх шаардлагатай гэсэн үг. Шээсний замын халдвар гэдэг чинь ер нь бол цистит л. Ер нь бол хүмүүс сайн мэддэг цистит гэж болно. За тэгээд дээшлэх юм бол уретрит гэдэг ингээд одоо шээс дамжуулах замд байгаа эргэтэн болгондоо аль нь өвчүүлж тэрнээсээ болно гэсэн үг. Гэтэ тэд нар маань ингээд ганцхан одоо бөөрн зүг зүгээр байлаа гэхэд ганцхан цэцэд төр байнга өвдөд байна гэж байхгүй. Ягаад гэвэл нэг эргэтэн тогтолцсон учраас бие биендээ байнгын л нөлөөтэй байна гэж ойлгоно гэсэн үг тийм. За яг ингээд одоо шээсний замын халдвараар өвдөд те эмчилгээ хийлгэчлээ. Тэгсэн чинь дахиад нэг одоо сарын дараа ч юм уу 2 сарын дараа ч юм уу дахиад тагчлаа гэдэг хүмүүс айгүйх байдаг шүү дээ. Ер нь би одоо ингээд нэг сартаа одоо 2 удаа ийм одоо гिचлээ гэд ингээд ярьж байгаа эмэгтэйчүүдийг би айгүй олон сонсч ирсэн юм байна. Тагч байгаа шалтгаан нь одоо юу байгаа юм? За халдвар маань дахиад байгаа шалтгаанууд бас дотроо олон төрлийн шалтгаануудаас үүсэж байгаа гэсэн үг. За нэгдүгээрт нь гэх юм бол тухайн хүний эмчилгээ ерөнхийдөө дутуудсан байж болно гэсэн үг. Одоо яг зовиртой үедээ эмчийн бичиж өгсөн ч юм уу айлсэл өөрөө авсан янз бүрийн одоо антибиотик эмээ цөөхөн хоног хэрэглээд хайчдаг. Яг өөрт мэддэх зовирг болонгууд хайчна гэсэн үг. За дараа нь гэх юм бол одоо нөө шээсний замын халдварыг үүсгэдэг гол бактери буюу Escherichia coli, E. coli гэдээ байгаа. Тэр бактерийнхаа онцлогтой бас хамаартай дахих гэдэг гэсэн үг. За одоо шээсний замын халдвар үүсгэж байгаа 70 орчим хувийг нь дангаараа E. coli-гийн шалтгаантай байдаг гэсэн үг. Тэгэхээр 10 хүний 7 нь бол E. coli-гийн шалтгаантай шээсний замын халдвар ерөнхийдөө үүсэж байгаа гэсэн үг. Гэтэл E. coli маань өөрөө онцлогтой нэм. За бие махбод орлоо. За давсагны хувчуур стер очингуудаа одоо ингээд өрөвсөл үүсгэж байгаа шүү дээ. Нэг одоо энгийнээр тайлбарлавал өрөвсөл үүсгэлээ тэгэхээр тухайн одоо хүнд за шийхэд хорсдог шээс гардаг яг ингээд стедийн ч юм уу те шээс дамжуулах замын халдварын зовирууд илрээд байдаг. Тэр үед нь хүн эмчилгээ хийдэг. За гэтэл E. coli маань өрөвсүүлж жагаад өөрөө гадуур юм архитын бүрхүүл үүсгэнгуудаа за тэр шилжилтийн стер очиод нуугдчихдаг гэж ойлгож болно гэсэн үг. Одоо зүсэн хуургаад бараг тэндээ байх нь шүү дээ тий. Ингээд нуугдчихна. Тэгэнгүүт шинж тэмдэг бол гайг болчлоо. Хүн маань идэвхжлээгээ ботчихно. Гэтэл E. coli давсагнаа байгаа юу гэвэл байгаа. Гэхдээ идэхгүй хэлбэрээрээ, далд хэлбэрээрээ ингээд байж байна гэж ойлгож байна. Ямар нэгэн одоо шалтгаан гарч ирэх юм бол сэтрэх. Тийм, сэтрэн гэсэн үг. За дараагийн шалтгаан гэдэг юм бол одоо хүн олон дахин удаа ингээд халдвар аваад өвдөөд өрөвсөд байх тусам одоо саяны түрүүн ярьсан шээс дамжуулах замын одоо эргэтнүүдийн маань бүтэц нэгдүгээр өөрчлөлт орж болно. Дээр нь болохоор чулуу бас үүсгэж байдаг гэсэн үг. За тэгээд чулуу үүссэнтэй холбоотой бүтэцийн өөрчлөлттэй холбоотой дахин бас яах гэж болдог гэсэн үг. Халдвар үүсдэг гэсэн үг. За дахин давтахгүй одоо тий энэ өвчнийг одоо дахиулахгүй тулд одоо ялангуяа энэ эмэгтэйчүүд маань тий яах хэвээр юм бэ? Ямар арга хэмжээ авах хэвээр юм бэ?
одоо та дөрөв хэллээ шүү дээ дур мэдэж өөрсдөө эмчилгээ хийдэг гэж байна. Гэртээ байгаа дутуу гуцаа антибиотикийг те цөөхөн хоногоор уудаг гэж байна. Энийг бүрэн гүйцэтгэх эмчилгээний тулд эмэгтэйчүүд маань юунд дээр анхаарах хэрэгтэй? За одоо эмчилгээгээ бид нэр одоо зөв хийхгүй байгаа гэвэл цаашдаа одоо ямар эрсдэлт хүрэх вэ гэх юм бол хүмүүс ер нь бол ингээд яг хүн болгол нэг шээс дамжуулах замын зэсэд дээр ч юм уу өвдөж үтсэн байдаг. Тэгэн гут ингээд халуун ууран дээр суудаг ч юм уу аль эсвэл одоо имний сангаас оронгуудаа дурын нэг антибиотик гуйж аваад хэрэглэдэг ч юм уу тэгэн гут одоо яг тэр бактерийн яг идэвхтэй байгаа үеийг нь намдаачна гэсэн үг. За тэгээд ангууд олон дахин ингээд халдвар аваад байхаар архаг өвчлөл ерөнхийдөө үүсчдэг гэсэн үг бөөрөнд маань. Тэгэхээр бөөрийн архаг өвчлөл үүсээд ирэх юм бол одоо бөөрийн үйл ажиллагаач нь 100% хүртэл байгаа шүү дээ. Гэтэл тэр маань нэг 80-аас 90% хүртэл алдагдаад ирэх юм бол үйл ажиллагаанд буураад байна. Тийм бөөрийн дутагдалт ерөнхийдөө орно гэсэн үг. Гэтэл бөөрийн дутагдалт хэрвээ ингээд орчих юм бол одоо байнгын диализ эмчилгээ 7 хоногт 3-аас 4 удаагийн диализ эмчилгээ буюу цус шүүдэг эмчилгээ за бүр цаашлаад одоо нөгөө нэг бүр солиулах эмчилгээнээс өөр эмчилгээ ерөнхийдөө байхгүй болно гэсэн үг. Тэгэхээр тийм байдалд орохгүй байхын тулд эмчилгээгээ аягүй тийм цогцоор нь одоо хийх хэрэгтэй гэсэн үг. Тийм байна. Тийм. Дараа чи илүү хүнд эрсдэл рүү орохгүй тулд те яг эхэлж байгаа энэ өвчнийг яг цаг тухайд нь тохирсон эмчилгээгээр эмчийн зааврын дагуу хийх гэмээр чухал. Тийм. Тэгээд одоо энэ бүр буюу одоо шээс дамжуулах замын халдварыг ерөнхийдөө нэг 7 ч юм уу 14 хоног эмчлээд идэгдэг өвчин гэж ерөнхийдөө бодож болохгүй гэсэн үг. Яг цогц эмчилгээ хийж идэх нь гэтэл хүмүүс бол ингээд нэг 7-аас 14 хоног боллоо шинж тэмдэг боллоо идэгчлээ гэж бодчихдаг. Гэтэл цаана нь болохоор одоо тухайн бөөрөө нөхөн сэргээх за дахин давтаж халдвар авахгүй байх гэдэг аюул олон асуудлууд ингээд нууц үлдэх гэдэг гэсэн үг байхгүй юу. За тэгэхээр эмчилгээнд дээр нэгдүгээр антибиотик хэрэглэнэ. За антибиотик эмчилгээг бол ерөөсөө дур мэдээж хэрэглэж болохгүй. Одоо ингээд хүмүүсийн нэг гэрийнх нь эмийн санд байж хідэн онд авсан ямар юм мэддэхгүй ингээд тайраал таслаад авсан юмнууд байдаг. Тэгэл тэрийг ингээд нэг жоохон эвгүй болоод энийг уучиг гэл ингээд байдаг. Тэгэж ерөөсөө болохгүй. Эмчид үзүүлэх нь за антибиотик бол эмчийн заавраар за тэгээд яг цагаар нь хэрэглэх шаардлагатай. Эмийг ер нь цагаар нь хэрэглэнэ гэдэг маань одоо тухайн эмийн бие махбодод ороод үзүүлж байгаа тэр нөлөө нь яг тодорхой 8 цагийн хугацаанд байлаа. Дараагийн морж ирлээ дахиад 8 цаг. Гэтэл хүмүүс маань ингээд цагийг за марцсан чи 2-оор давхарлаад уучиг гэдэг ч юм уу. Тэгэж ерөөсөө болохгүй гэсэн. За тэгээ үр дүнгээ одоо ингээд яг шалтгааныхаа эсрэг эмийг хэрэглэлээ, антибиотикоо хэрэглэлээ. За нэмэлтээр болохоор тэр цаана нуугдаад байгаа E. coli-г устгадаг ч юм уу. Аль эсвэл тэр шинж тэмдгийг намдаадаг эм хэрэглэнэ гэсэн. За энэ нэмдэр нь гэх юм бол одоо монголчуудын бүх хүмүүсийн одоо сайн мэддэг Хямлай брендийн цистон гэдэг юм байгаа гэсэн. За цистон юм маань болохоор бактери эсрэг үйлдэл үзүүлдэг. За дээр нь болохоор антибиотикийн үйлдэлийг дэмжиж өгнө гэсэн. Одоо таны ууж байгаа антибиотик бие махбод чинь нэг 70-аас 80% үйлдэлдэг байлаа гэхэд цистонтой хамт уух юм бол 90-ээс 100% хүртэл үйлдэл үзүүлж эхэлнэ гэсэн үг. За тэгээд одоо цистоны хамгийн гол юм нь болохоор тэр E. coli одоо нуугдсан гэж түрүү ярьсан шүү дээ. Тэр бүрхүүлийг нь өөрөө задлж өгдөг гэсэн. Тэгээд эренгууд одоо нуугдсан байгаа тэр одоо актин гэдэг юм ширхгэн дотор нуугдсан байлаа. Гадна талын бүрхүүлийг нь цистон задлаад өглөө тэгээд E. coli-г устгах гэсэн үг. Тэгэхээр дахисан халдвараас аюул сайн хамгаалж өгнө гэсэн үг. За тэгээд дээр нь одоо түрүүн яагаад дахиад халдвар аваад байгаа вэ гэл тэгээд чулуу үүсдэг гэдгсэн. Тэгэхээр цистон бас чулуу хайлуулаад хөөх үйлдэлтэй гэсэн үг. Тийм. Тэгэхээр ингээд олон үйлдэлүүдийг нэг юм үзүүлж байгаа гэсэн үг. За тэгээ дээр нь болохоор цистоны үйлдэлүүд гэх юм бол аюул олон байгаа. За шээс хөөх үйлдэлтэй. За шээс хөөжинө гэдэг маань тухайн тэнд байгаа одоо үр хөслийг шээсээрээ хөөгөөд бактериа хөөж гаргана гэсэн үг. За дээр нь болохоор одоо нөгөө нэг эд тисийн нөхөн төлжилтийг дэмждэг гэсэн үг. Одоо E. coli одоо энгийнээр хэлэх юм бол E. coli чинь ингээд давсганд очингуудаа давсганы хааны гимтэйгэл ангууд ингээд нэг шарх үүсгэж байна гэж ойлгож олно гэсэн үг дотор талдаа. Гэтэл тэрийг нөхөн төлжүүлж чадахгүй байвал үр хөсөл байж л байгаа. Гэтэл цистон хэрэглээд байла тэрний нөхөн төлжилтийг дэмжиж одоо ингээд шалбарсан байсан бол тэр нь идчихнэ л гэж ойлгоно гэсэн үг тийм. Цистон эмийн тухайд айгүй их судалгаатай байдаг шүү дээ Хямлагаас гаргахдаа. Тэгэхээр яг энэ судалгаан дээр бас онцлог юу байдаг уу? Одоо эмчилгээнд дээр гарсан те ахиц үр дүн гэмтэл бас үзэгчтэй сонирхол очсон юм биш магадгүй те. За одоо шээс дамжуулах замын халдварын үе одоо E. coli-гийн үед одоо хэрэглэсэн хийсэн судалгаа байдаг. За тийм судалгаа нь болохоор одоо хүн өрсөл авлаа. За тэгэнгүүт заавал антибиотик хэрэглэх шаардлагатай болчиход байдаг тийм. Гэтэл тэр антибиотик маань өөрөө эргүүлээд бөөрийн эсийг бас гэмтэх нөхцөл үүсгэнэ. За бөөрийн эсийг гэмтээгээд ирэнгүүт одоо артерийн даралт ихсдэг, бөөрийн төвдгэнцрийн эмгэг үүсгэх гээд одоо хичнээн үр дүн одоо сайтай
хэрэглэх хэрэгтэй ч гэсэн цаана үүсэж байгаа хор нөлөө өндөр байх гэдэг болно. За тэгэхээр одоо гентамицин хэрэглэнгууд одоо бөөрөн дээр үүсэж байгаа тэр хор нөлөөг нь судалсан тийм судалгаагаа гэсэн үг. Гентамицин хэрэглэлээр дээр нь болохоор цистоныг хамт хэрэглэсэн гэж ойлгож байна гэсэн үг. Тэгэхээр одоо нөгөө нэг цистоны бөөр хамгаалж байгаа тэр үйлдэлийг хэд үзүүлсэн тийм судалгаа байгаа юм. За тэд нар судалгаан дээр яаж байгаа вэ гэдэг юм бол одоо хяналтын бүлэгтээ за цистон одоо хяналтын бүлэг буюу цистоныг хэрэглээгүй дангаараа антибиотик хэрэглэсэн хүмүүс. За тэрийг болохоор цистон хэрэглэсэн бүлэгтээ ингээд харьцуулаад аваад үзэнгүүт за тэр бүлгийн хүмүүсийнх нь одоо нэг E. coli-гоос ялгарч байгаа тэр бөөрийн эсэд очиж холбогдоод за тэгээ бүрийг гэмтэж байгаа үйлдэлийг үр дүнтэйгээр бууруулсан юм судалгаа байгаа гэсэн үг. Айгу энгийнээр тайлбарлах юм бол одоо антибиотик хэрэглэлээ тэрнээсээ болоод өрөвслөн хичнээн дарагдж байгааж цаана бүр гэмтэж үлдсэн хүмүүстэй харьцуулаад үзэнгууд цистон хэрэглэсэн хүмүүс нь бүрний гэмтэл нь хамаагүй бага байсан л гэж ойлгож байна. Бүр илүү хамгаалаад байна хамгаалаад байгаа гэсэн үг. Тэгэхээр антибиотикийн үйлдэлийг дэмжих нь давхар бөөрөө хамгаалаад өгнө гэсэн үг. Тэгэхээр одоо бөөр нь өвдөөд ч юм уу те ямар нэгэн байдлаар шээс дамжуулах замын аль ч өрөвсөл аль ч эмгэгийн үед антибиотик хэрэглэсэн бол ерөөдөө давхар цистоныг уухад бол одоо буруудаад байх зүйл байхгүй. За тэгээ дээр нь болохоор заавал одоо өвтгөө хүлээгээд биш бас бөөрөө хамгаалаад урьдчилан сэргийлээд ууж болно гэсэн. За урьдчилан сэргийлээд цистоныг хэрэглэх юм бол нэг 2 шигээр өдөрт 2 удаа 3 сарын хугацаанд ууж хэрэглэж болно гэсэн үг. Одоо ингээд хэдий зуны уйлралч гэсэндээ бас ингээд яг энэ өвчнөр өвдөх эрсдэл байгаа шүү дээ тий. Одоо хүүтэн борооноор шалтан нүцгэн явах ч юм уу ингээд ийм асуудлууд аягүй байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүдэд та одоо илүү юу зөвлөх вэ? Тий. Сэрэмжлүүлэг болгож байна. Ерөнхийдөө бол одоо даарахаар ингээд цэцтэй тусдаг ч юм уу те өвддөг гэдэг маань яг даарснаас олж үүсэж байгаа бол биш. За ягаад одоо бактери байла даарангууд хүний дархлаас сулардаг гэсэн. Тэрнээс болоод ерөнхийдөө өвдөлт үүсгэж байдаг. За зуны уйлралд бол ерөнхийдөө одоо цэцтэй өвдөх одоо статистик тоо нь бол өвлийг бодвол хамаагүй их байдаг гэсэн үг. Бүр 100 уу? Тийм, зуны уйлралд. За ягаад вэ гэдэг юм бол одоо Монголын одоо цаг агаартай айгу холбоотой. Өвөл бол бид нар за хүүтэн байгаа юм чинь ингээ бүгдээрээ дулаан өмсдөг. Гэтэл 100 бол одоо өглөө даарах уу өдөр халууцах уу гэдэг юм уу те хүмүүс айгу их тэгж ярьдаг шүү дээ. Тэгэхээр одоо халуун хүүтэн хоёр харшиллаа. Тэгээд өглөөдөө даарсантай холбоотой үсэг байна гэсэн үг. За тэгэхээр нэгдүгээр хувцас тохируулах нь байна. Аль болох өөрийгөө хайрлах нь байна. За тэгээд хоёрдугаарт нь гэдэг юм бол одоо ууж байгаа шингэний хэмжээ бас айгу чухал байдаг. За их бага хэмжээний шингэн уугаад байх юм бол одоо бөөрийн чулуу үүсдэг ч юм уу. За тийм дараагийн шатны хүндрэлүүд үүсч болно гэсэн. Тэгэхээр болж өгвөл өдөрт нэг 2 литр орчим шингэн уух шаардлагатай. За тэгэхээр одоо нөгөө шингэнээ бас уухтаа бас зөв уух хэрэгтэй. Хүмүүс маань ингээл аягаар нь залиглаад цагаад ингээд бараг залхиж шүү дээ. Тэгэхээр бөөрөнд ачаал үүсгэждэг гэсэн. За тэгээд дээр нь болохоор одоо нөгөө нэг шингэнийг уух цаг бас айгүй чухал. За бөөр маань өөрөө усуулаа ажиллана гэсэн үг. Ажиллаж шүү дээ тэр усыг. Гэтэл хүмүүс нөгөө ус уух сайн гингуудаа орой 8 цагаас хойш тийм шүн унтах жахтаа ч юм уу ингээл залиглаад уугаад идэг. Гэтэл өглөө босоод ирэхэд нүүр нүд ингээ хавганцсан. Тэнгүүт өө ингээд ус уусан чи миний нүүр хавганчлаа гэдэг ч юм уу. Тэгэхээр аль болох орой 8 цагаас хойш шингэн юм багасгах нь хязгаарлах юм шаардлагатай байдаг гэсэн үг. За тэгээд дараагийн одоо гол юм гэдэг юм бол ариун цэврийн өрөөнд ороод бийцснийхаа дараа давсгаа бүрэн суулж явах шаардлагатай гэсэн үг. За үлдэгдэл шээс үлдээд байна гэдэг маань давсаг бүрэн ажиллаж чадахгүй. Тэрнээсээ болоод бас өрөвсөл давтагдах гадаж болно гэсэн үг. За тэгээд 3 дугаарт нь болохоор ариун цэврээ сайн сахих. За эмэгтэйчүүдийн анатомийн онцлогтой холбоотойгоор одоо шээс дамжуулах зам нь богинохон байдаг тийм. Тэгэхээр аль болох ариун цэврийг сайн сахичих шаардлагатай гэсэн үг. Одоо нөгөө хувийн ариун цэврээ сахих, за тэгэл өдөр бүр тогтмол угаах гэдэг иймэрхүү аргуудаа айгуу сайн сахичих шаардлагатай. За тэгээд одоо бас л нөгөө байнга бүх өвчин дээр л ярьдаг дархлаагаа дэмжин, эрт унтаж амарна, за тэгээд шимт ижилтэй хоол хүнс хэрэглэнэ гэд аль болох тухайн хүний өөрийнх нь бүх одоо эдис одоо бүх эрхтнүүд нь эрүүл байж төдий чиний халдвараас ихэд өөрийгөө хамгаалах боломж өндөртэй байдаг гэсэн үг. Тийм. Одоо нэг түрүүн дур мэдэн эмчилгээ хийх гээд хоёулын нэг зогсохын дурдсан тий. Ер нь бол одоо цэцтэд хөдлөө гэж бодоход ихэнх эмэгтэйчүүд ер нь бол халуун бүлээн юм дээр сууя л гэж боддог. Гэтэл энийг бол эмч нар буруу шаадаг шүү дээ тий. Одоо нэг өксөх замын халдвар илүү богино хугацаанд явагдах магадлал өндөр байдаг. Энэ талаас нь та эмэгтэйчүүд бас зөвлөгөө өгөх. За бактери бол ингээд яг
өсөж үржих таатай температур гэж байдаг гэсэн үг. За хамгийн гол одоо дуртай гэх юм уу да тий хамгийн өсөж үржих боломжтой температур нь хүний өөрийнх нь биеийн температур дулаан байгаа гэсэн үг. Гэтэл одоо дөнгөөр бактерийн үржил явагдчихитэл халуун юм дээр суудаг ч юм уу тий ингээ халуун ууран дээр суугаад температурыг нэмэгдүүлээд өгөнгүүт улам бактери үржиж чинь гэсэн үг. Тэгэд яг одоо нөгөө нэг давсган дээр байсан тэр бактериуд маань дээшээгээ шээлэгээрээ дамжаад бөөр рүү явчихна гэсэн үг. Тэгэхээр бөөрөн дээр байгаа өрөвсөл бол шууд давсган дээр байгаа өрөвсөл шиг тэгж мэддэхгүй завирын хувьд. Завир нь гайгүй намдсан байгаа юм шиг өөрт санагдаад байдаг. Гэтэл тэр маань ганцхан давсганы өрөвсөл байсан бол дээшээгээ уретрид тэгээ бөөрийн өрөвсөл үүсэх эрсдэлтэй гэсэн үг. За тэгээд дээр нь болохоор одоо энэ нөгөө тасал үүсэх гэдэг ер нь бол хүмүүс бараг л Монгол хүмүүс бүгдээрээ мэдэндээ тийм ингээл аптек оронгуудаа би нэг тийм антибиотик авчи ингээл тэгээд одоо ингээд антибиотик мэдрэг чанар гэж шинжилгээ өгсөн чинь бараг л бүх антибиотикт ингээд төсвөржилт үүссэн байдаг ч юм уу тийм. Тэгэхээр одоо өрөвсөл үүсэх болгонд антибиотик уух биш аль болох тэр өрөвслийг үүсэхгүй байх тэр анхаарах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд одоо түрүүний имчилгээнд дээр дурдчихсэнтэй антибиотиктойгоо цуг цитоныг хавсраад хэрэглээд өгөх юм бол цитон маань өөрөө одоо антибиотик шиг тийм тасал үүсгэдэг гэсэн үг. Тэгэхээр удаан хугацаанд уух боломжтой. За дээр нь болохоор одоо тийм нөгөө E. coli-ийн гадуур ингээ бүрхүүл үүссэн байгаа даа шүү дээ. Гэтэл тэр бүрхүүлийг задлаад за тэгээд одоо устгах хүртэлх хугацаа мэдээж зайтаагаад байгаа гэсэн үг. Тэгэхээр баггүй хугацаа шаардлагатай. За тэгээд дээр нь болохоор одоо тухайн нөгөө нэг одоо шархлаа үүссэн байгаа тэр салстаа нөхөн төлжүүлэхэд бас хугацаа шаардлагатай. Тэгэхээр одоо цитоныг уухтаа хамгийн багтаа 3-аас 6 сарын хугацаанд ууж иж үр дүн гарна гэсэн үг. Тэгтэл зарим хүмүүс маань ингээ нэг би нэг хайрцгийг уусан, хоёр хайрцгийг уусан зүгээр болохгүй байна гэдэг ч юм уу те. Тэгэх юм бол яг үр дүнгээ өөрөө үзэж чадахгүй байх гээд байна. Тэгэхээр удаан хугацаанд ууж иж үр дүн гардаг гэдгээ аягүй сайн ойлгох хэрэгтэй гэсэн үг. За тэгээд дээр нь болохоор ургамлын юм маань удаан хугацаанд уух тусам үр дүнтэйгээд за удаан ууж иж үр дүнгээ улам сайн нэмэгдүүлнэ. Дээр нь суйрлуу нь явна тийм бүр эд эсийн төвшөндөө одоо ингээ нарийн төвшөнд очиж эмчилнэ гэж ойлгоно гэсэн үг. За тэгэхээр эмээ одоо ууж байгаа бол анханасаа за би энийг хамгийн багадаа 3 сар уух нэ 3-аас бүр 6 сар хүртэл уух нэ гэдгээ одоо эхлээд өөрөө сайн ойлгочих хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо хүмүүс маань ингээл удаан уугаад байна, олон уугаад байна, мартаад байна гэдэг ч юм уу те. Тэгэхээр одоо би өөрийнхөө төлөө эдгэсээ нөхөн сэргээж ийн. Тийм учраас удаан уух нь аюулгүй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй гэсэн үг. Мэдээж энэ ургамлын гаралтай юм учраас бусад одоо нөгөө эмтэй бол нийцэл нь бол маш сайн тохироод байгаа шүү дээ. Бусад эмнүүдийн үйлдэлийг дэмжиж өгнө. За тэр маань яагаад одоо хамт хэрэглэхэд одоо хоршил үүсгэдэггүй ч юм уу те. Тийм юм биш учраас одоо өөр эмтэй хамт хэрэглэхэд бол айх зүйл байхгүй гэсэн үг. За насны хувьд одоо яг яаж уувал зүгээр гэдгийг те цитоныг тий. За цитоныг бол 2 ширхгээр өдөрт 3 удаа гэдэг ерөөхдөө ууна гэсэн үг. За тэгхгүйгээр хүмүүс маань одоо өдрийн 1 ширхгээр 3 удаа гэдэг ч юм уу тун бас багтаад ах юм бол үйлдэл бас удаатай баг гарах магадaltaй гэсэн үг. Тэгэхээр тунгаа бол ерөөхдөө 2 ширхгээр өдрийн 3 гэж хэрэглэнэ гэсэн үг. Одоо нэг бага насны хүүхдүүд ч гэсэндээ энэ бас халдвараар өвдөх магадлал байдаг шүү дээ тий. Тэгэхээр бага насны хүүхдүүдэд ер нь яаж өгвөл? За бага насны хүүхдүүдэд гэвэл одоо хүүхдээ маань эргэтэн тогтолцоо өөрөө их онцлогтой гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүд бол аль болох дур мэдэж өгөхгүйгээр шинжилгээ өгүүлэх шаардлагатай гэсэн үг. За шинжилгээ өгүүлээд за дээр нь нэмэлтээр хүүхдийнхаа килограмм жинтний ерөөхдөө бодоод тооцоод өгч болно гэсэн үг. Тэгэхээр одоо эмчид үзүүлээд эмчийн заавраар ерөөхдөө хэрэглэж болно. Баярлалаа эмч. За. Эрүүл амьдрал цааны нэвтрүүлэг энэ удаагийн дугаараар үзэгч та бүхэнд бас шээсний замын халдвар гэдэг энэ сэдвээр бас зөвлөгөө мэдээлэл хүргэж байна. Мэдээж шээсний замын халдвар гэдэг бол хамгийн энгийнээр тайлбарлах юм бол эмэгтэйчүүдийн дунд одоо нийтлэг байдаг одоо цистит гэж бол хэлж болно нэг талаараа. Мэдээж одоо циститээр өвдөгөө эмэгтэй хүн гэж одоо маш ховор. Ялангуяа эмчийн хэлснээр бол зуны улиралд бол яг энэ одоо халдвараар өвдөх эрсдэл маш их илбэг байдаг юм байна. Тэгэхээр эмэгтэйчүүд маань ч гэсэндээ 100 гэлтгүү бөөрө хамгаалаарай шээснийхаа замын одоо энэ одоо эрүүл мэндийг бас маш сайн анхаарч байгаарай гэж бас нэвтрүүлгээрээ дамжуулж бас хэлмээр байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт бас Цэхүр төмөр компани эмч Ундрмаа одоо өргөдөж энэ талын одоо холбоотой мэдээллүүдийг бас өглөө Ундрмаа эмчтэй баярлалаа. Баярлалаа. За эрүүл амьдрал цааны нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрлээ. Дараагийн дугаараар иргэ уулзлаа. Баяртай үзэгчтэй.